сайн мэцхан үзэгчдээ манай өнөөдрийн өнгөлөг өдөр нэвтрүүлгийн манд зочны цаг автомат худалдааны төвдөр хүрэлцэн ирээд байна. Бидэнтэй ярилцахаар автомат худалдааны төвийн худалдааны зөвлөх Чимд Очрах манд хүрэлцэн ирээд байна. Сайн байна уу та? За сайн байна уу. Та бүхэн ч гэсэн энэ өдрийн мэнд хүргэе. За манай автомат худалдааны төв одоо Японоос автомашин оруулж ирээд одоо 5 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байна. За ер нь бол хэрэглэгчдэд айл олох одоо эдийн засгийн хэмнэлтэд эко хабрид автомашинуудыг бол төлхөө оруулж ирдэг байгаа. За энэ автомашинуудын маань давуу тал бол одоо за бензин зарцуулт бол мэдээж маш бага. За өвлийн одоо манай Монголын хатуу ширүүр амсгал тохирсон. За ер нь бол асалт айгүй сайтай хабрид автомашинууд бол цахилгаан мотортой юм машинууд юм тэрэгнүүд орж ирсэн байгаа. За надад танаас хамгийн түрүүнд асуух нэг асуулт байна. За би чинь машин худалдаж авъя гээлээ. Юунд анхаарах хэвээр орж ирсэн Монголд орж ирээд Монголд яваагүй тийм машин худалдаж авъя гээлээ. Яг юунд анхаарах хэрэгтэй? За юу одоо ер нь худалдаж авч байгаа хүмүүсийн анхаарах зүйл бол ер нь эхний ээлжинд бол тухайн автомашин Японд ямар нэг одоо аварас дорсон ч юм уу одоо будаг замаас хийгдсэн тэр нэг мэдхийн тулд огшны бичиг гэж юм байгаа. Огшны бичгийг бол мэдээж хамгийн эхэнд бол харах шаардлагатай байдаг аа. За огшны бичгэн дээр бол одоо тухайн автомашина бол бүрэн одоо ингээд дэлгэрэнгүй мэдээллийг бол ингээд өгцсөн байдаг аа. Одоо тэрэн дээр чинь жишээ нэг үнэлгээнүүд аваад байдаг шүү дээ. Энэ автомашины тухайд бол одоо би энэ дээр одоо толгуурлаа танилцуулчихъя. За энэ дээр бол одоо ингээд дэлгэрэнгүй одоо ингээд энэ автомашин дээр бол мэдээллийг бол оруулсан байдаг. Огшны бичиг гэдэг нь бол одоо Японоос худалдах аукционы бичиг гэдэг байгаа. За энэ дээр бол одоо за энэ кодор одоо дугаар энэ кодор орчдөг. За энэ дээр одоо харлын дугаар явсан километр одоо ямар үзүүлэлттэй ямар машин бай гэдг нь бол дэлгэрэнгүй байждаг байгаа. За ингээд энэ дөрв бие үнэлгээтэй машин. За энэ автомашин бол сая 2400 cc мотортой 120,000 гүлттэй. За энэ арлын дугаар нь бол АЗК энэ 120460 гэдэг ийм арлын дугаартай. За энэ дээр дэлгэмэлт одоо машиныхын зурган дээр бол одоо за A2 гэдэг нь бол одоо үл үзэгдэх тийм баг зэрэг зураастай ийм автомашин байна. За энэ дээр бол одоо ямар нэгэн сэв зураас байхгүй гэдгээрээ бол одоо энэ тухайн автомашин бол дөрвөн үнэлгээтэй гарсан байгаа. Үйлдвэрээсээ бол 5 үнэлгээтэй. Одоо энэ Монголд орж ирсэн нь бол дөрвөн үнэлгээтэй ийм сайхан машин. Ер нь хідээс хід үнэлгээ нь одоо хід хүртэл. За үнэлгээний хувьд бол одоо 3, 3.5, 4, 4.5, 5 гэдээ байгаа. RA гэсэн тийм үнэлгээнүүд бол яг хуу тухайн автомашин бол одоо ямар нэгэн детал нь хонхойсон, за солих шаардлагатай гэсэн тийм үнэлгээнүүд бол байдаг байгаа. За ашиглаж болохгүй гэсэн автомашин бол одоо тухайн огшны бичгэн дээр бол ер нь тамга дарцсан байдаг байгаа. За үнэлгээ байхгүй. Ийм байдаг. За энийг бол маш сайн харах шаардлагатай. За тэгээд одоо яг бодит автомашин дээр ярээд бол одоо ямар нэгэн одоо сэв зураас юу байна гэдгийг нь бол харах шаардлагатай. За энэ детал сольж юу, ямар нэг юм хийж юу те. За тэгээд энэ тухайн автомашин дээр бол бас анхаарах зүйл бол ер нь одоо гадуур ямар нэгэн автомашинуудыг одоо нэг батарей, нүрс яндан ямар нэг юм сольчоод байна гэж байна шүү дээ. За тэр бол энэ компанидэр бол ер нь тийм асуудал бол байдгүй гэдгээрээ бол давуу. Танах бол цаанаасаа машин орж ирээд ямар нэгэн сэв зураас байгаа бол тэрнтэйгээ тэр чигээрээс ингээд хадгалах гэсэн үг тийм. Манайх бол хэрэглэгчтэй аль болох одоо үнэлгээ сайтай, гүлт багтай автомашинуудыг бол аль төлхөө одоо санал болгож оруулж ирдэг байгаа. Тэгэхээр 3.5-аас дээш үнэлгээтэй машин авах нь ер нь тохиолдолтой гэсэн үг. Ер нь бол одоо 3.5-аас дээш үнэлгээтэй автомашинуудыг бол авахд бол ямар нэгэн эрсдэл гарахгүй гэсэн үг. Тэгэхээр танайх тэр ингээд би одоо за автомашина сонгочлоо. Тэгээ худалдаа авах гэлээ. Гэхдээ банк бус санхүүгийн байгууллагууд нөөртөө сууж димэ шүү дээ. Тэ өдөртөн зээлийн гарах гэмэн. Тэгэхээр би банк бус санхүүгийн байгууллагч юм уу эсвэл банкар зээлээр машин авахд ямар бичиг баримт бүрдүүлэх шаардлагатай гэдэг юм бол? За энэ дэр бол одоо за тухайн одоо үйлчлүүлэгч одоо бизнесийн орлоготой байноу, цалингийн орлоготой байноу гэдгээс хамаарат бол материалууд нь бол өөр өөр байдаг. За цалингийн орлоготой хүн дээр ярихад бол за цалин авдаг дансны хуулга жилээрээ байхад бол банкусаар бол өдөртөө за бусад материалыг бол хурууны хээгээр хур системээс бол манайх бол авчдаг байгаа. Нэг давуу тал тий одоо хурууны хээгээр авчна гэсэн. За зүгээр банкаар одоо тэр тухайн үйлчлүүлэгч банкаар авъя гэх юм бол манайх бол Монгол улсад үйл ажиллагаа болж байгаа бүх банктай бол гэрээтэй байдаг, хамтарч ажиллаж байгаа. За тэн дээр бол тухайн одоо банк ямар шаардлага тавьж ийн яг тэрвэрээ бол
Тэгтээ одоо гэрээтэй болохоор энэ аль болох уян хатан хэрэглэгчдийг бас явуулж хэрэгдэл баг очруулахын тулд гэрээ байгуулсан одоо бага метраж шаарддаг. За, ажлын газар бол. За, бизнесийн орлоготой хүн дээр бол за бизнесийн одоо цалин за ямар нэгэн гэрээ юм уу те гэрээ контакт дэм юм бол шаардлагатай талсан бол те. Талсан болох шаардлагатай. Өөр бол бичиг баримт бол шаардлагагүй. Ингээд өдөртөө бол зээл бол шийдэгдэх байгаа энэ дэр. За одоо ингээд 10 сар дундаа ороод бараг сүулдэ орчлоо. Тэгээд ер нь хүүтэржий. Тэгэхээр өвлийн автомашин хэрэглэгчд маань өвлийн бэлтгэл ажил гэж ер нь юуг хангах хэрэгтэй гэдэг юм болоо. Машины одоо хамгийн түрүүнд миний мэдхээр дугуй байна тий. Өвлийн дугуй ингээд солидог ч юм уу тий. Тиймэрдэн моторын тос инээ тэрэ гэд нэг тиймэрдэн юмнууд байдаг. Тэр өвлийн бэлтгэл ажлын тухай та жоохон төвлөгөө гэж. За энэний тухайд бол ер нь манай Монгол бол хатуу ширүү уур амьсгалтай. За энэ дээр бол төрөө хэлсэн одоо хайбрид автомашинууд бол өөлдөө бол асалт бол аюу сайн байдаг. За энэ дээр анхаарах юм бол за мэдээж бол өвлийн дугаага бол хүн зас орж ороход бол солих шаардлагатай. За манайх бол одоо өвлийн дугаатай ярьсан дугаатайгаараа өвлийн зоны дугаатай ярьсан зоны дугаатайгаараа тухайн автомашин яг байгаагаараа гарддаг байгаа. За энэ дээр бол моторын досын нь бол зайлшгүй солих шаардлагатай. Японд бол дулаахан оронд за бүгд одоо зоны тостой байдаг. За энэ дээр бол манайд бол өвлийн тос нь бол заавал солих шаардлагатай. За энтерприз хөргөлтийн шингэн дээр бол ер нь градус 30 градусаас дээш бол солих шаардлагагүй байдаг байгаа. Тэрнийг бол хүмүүс маш сайн. За хөргөлтийн шингэн дээр моторын тосоо сайн харах хэрэгтэй. Ер нь яг үндсэн гурван элемент те дугуй, моторын тос, антифриз гэх хөргөлтийн шингэн. Энэ дээр бол ер нь сайн харж ах хэрэгтэй. Автомашины ангилал гэдэг нэг юм байгаа тий, SLG ч юм уу тий. Тэр нь одоо яг хоорондоо ямар ялгаатай гэдэг юм бэ? Хүмүүс яг нэг сайн мэддэггүй шүү дээ. Автомашинуудын тухайд бол одоо SLG гэж байгаа. За, G-ний тухайд бол одоо энэ машин дээр Prius 30 G нь бол одоо энэ харагдаж байна. За, энэ дээр бол одоо гадна гэрэл бол одоо ийм цуваа гурван гэрэлтэй, гэрэлэр гоошилчтэй гэдэг. За, үзүүлэлт авсан арай илүү сайтай бол авчиж байгаа. За, гурван хаалгандаа смарттай, суудлын хаалгачтай мэтлэн. За, энэ Prius 30-ийн G нь бол одоо энэ хажуу тал энэ зогсож байгаа нь бол Prius сайхын G загвар нь. За, сайн G загвар юмар ялгаатай байх зэрэг мөн адил одоо Prius 30-тай адилхан юм гурван салаа гэрэлтэй, гэрэлэр гоошилчтэй. За, битүүмжлэлийн тухайд бол арай илүү одоо 60 хилийн зөрүүтэй босод одоо S-L-с. За, S-үүд нь бол одоо арай метрал бага орсон. За, 60 хилээр арай хөнгөн, за энгийн загвар бол авчдаг байгаа. Хэрэглээний нэр нь бол за G-нүүд нь бол одоо илүү төлхөө одоо нэг арай нэг 5 тухай хангасан тийм үзүүлэлтэй авсантай байгаа. Одоо хамгийн за үзүүлэлт багтаа гэх юм хаанаас эхэлж чинь L-с. Ер нь бол энгийн загвар за үзүүлэлт ихээс илүү зүгээр энгийн загвар нь бол L нь байгаа. За, дунд нь бол S. За, тэгээд арай опшн илүү тоногтой нь бол G-г авчдаг байгаа. Энэ гур маань ингээд үний хувьд ч гэсэн зөрүүтэй болоод л хөө. За, үний хувьд бол яг хаа тодорхой хэмжээний зөрүү бол гардаг байгаа. За, тэгээ үн за үзүүлэлтээсээ за өнгөнөөсөө болоод бол цаас авахд бол үний зөрүү бол байдаг байгаа. За, одоо танахаас автомашин худалдаж авахар ирж байгаа хүмүүстэй өгөх зөвлөгөө байна уу? За, худалдаж авахар ирж байгаа хүмүүстэй бол аль болох одоо явуулж хэрэгдэл багтаагаар авах хүмүүс бол авахыг мөн зорж байгаа. За, тэгэх юм бол манайх бол даваа тал бол за бүх автомашин дээр бол хагас жилийн баталгаатай. За, банк усууд нь бол ер нь бүгд холбоотой байдаг. Төргөн шуурхай одоо автомат худалдааны төв маань бол худалдааны зөвлөхөд бол зөвлөд төргөн банкуудтайгаа холбож өгөө. За, банк усуудаараа бол эндээ шийдээд за 20-30% урьдчилгаатай. За, 2.5-аас 2.9% 36 сарын хугацаатаагаар бол банк усаар авах боломжтой. За, банкаар бол ер нь 15% урьдчилгаатай, 20% урьдчилгаатай гэдэг. За, 1.5-аас 1.8% хүүтэй 30 сарын хугацаатаагаар бол авах бүрэн боломжтой байдаг байгаа. За, тэгээд манай нэг даваа тал одоо хотын төвдөө байрлалтай байдаг. За, мөн одоо автомат тултааны төв маань салбар 2-оо нэх гэдээ одоо бэлтгэл ажилдаа орцсон явж байна. За, тэгээд автоматыг сонгоо таавах нь бас өчлүүлээрэ гэж хэлмээр байна. Салбар 2-ийнх нь байршил хаана нэлээ? За, салбар 2-ийн байршил бол одоо Мишель Экспогийн хажуу талд байрлалтай байгаа. За, тэгээд тухайн үедээ бол одоо хэрэглэгчтэй бүгдэнд нэг пэйж хаягаараа мэдээллийг бол хүргээд байгаа. Хуучнаар Sky Hypermarket гэсэн үг. Sky Hypermarket одоо тэнд бол одоо ингээд манайх үйл ажиллагаа бол салбар 2-оо бол нээж байгаа. За,
өнөөдрийн нэвтрүүлэгт маань оролцоод бидэнд маш үнэтэй зөвлөгөөнөд өгсөн. Чимэд очрохтой маш баярлалаа. Та бүхэн ч гэсэн ажлын амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа.